За энэ хэрвээ 75 дугаар тогтоол цуцлагдвал хамгийн хинт бол энэ уул уурхайн лицензэд явах магадлалтай. Энэ засгийн газрын 2014 оны 239 дугаар тогтоол уул уурхайн сайдын 2014 оны 203 дугаар тушаалаар бол энэ газар нутаг бол уул уурхайн лицензэд зөвшөөрөл олох талбайд очсон байна. Хайгуулын лицензэд энэ газрын төсний лицензэд зарлагдсан байгаа талбай. За нэгдүгээр тийм байна. За хоёрдугаар тийм болорчлон гишүүн нарын санал өргөснөөр хөдөө аж ахуйн органик бүс болгоё гэсэн ийм санал гаргасан юм лээ. Хөдөө аж ахуйн органик бүс гэдэг тийм нэр томьёо бол хуулинд байхгүй. Газрын тухай хуулинд улсын тусгай хэрэгцээнд бол хэд хэдэн төрлөөр авдаг. Энэ нь бол одоо газрын тусгай хамгаалалттай газар, за мөн одоо чөлөөт бүс гихмичлэнгийн одоо хэдэн зүйл заалтаар бол улсын тусгай хэрэгцээнд авдаг. Гэтэл энд бол тийм биш. Одоо органик бүс гэдэг тийм нэр томьёо байхгүй учраас ийм маягаар одоо хөдөө аж ахуй зориулаад энэ газар нутгийг авч үлдэнэ гэсэн тийм хуулийн заалт байхгүй. Тэгэхээр энэ бол хамгийн түрүүн уул уурхайн үйл ажиллагаад явагдана. За хоёрдугаарт бол бас энэ чээ хоёрт асуулт байна. Энд чээ нийт хэдэн хувийн ашиглагдж байна гэхдээ 500 мянган га газар дээр бол албан ёсоор 30 мянган га газрыг л газар сайрэлэнгийн зориултаар ашиглахаар засгийн газар зөвшөөрсөн байдаг. Гэтэл бодит байдал дээр орон нутгийн өмнөх болон одоогийн засаг дарганаар 200 мянган га газар дээр зөвшөөрөл өгсөн байна. Тухайлбал энэ чинь хадлангийн зориултаар 100 гаруй мянган га газар тариалангийн зориултаар ингээд сансраас авсан зураг дээр 59 мянган га газар байна. За малын тижээл тариалах зориултаар бас томхон аж ахуйн нэгжүүдэд нэлээ олон мянган га газар өгсөн гэд. Ингээд ийм замбрааг маягтай явж байгаа. Тэгээд хийнд бол хөрсний нэмцгийг халахгүйн одоо тэр салхигтэй гэдэг энэ ч тусгай технологийн мөрдүүлж бас стандартын дагуу ашиглах хэрэгтэй болохоос биш. Нэг засаг дарган дураар газрыг олгодог тэнд одоо ингээд зөвшөөрөгдөөгүй арабс тарьдсан тэр хөрсөнд ороодсон бие бол газар дээр ноч үзчихсэн. Ийм байдалтайгаар энэ ч газар нутгийг хамаа замбрааг ашиглаж болохгүй. Тэгэхээр энд бол яг тухайн газрынх нь одоо онцлог тохирсон тэр стандарт дэглэн бүхий үйл ажиллагааг нарийн хяналтанд ор одоо үдээжгийн зорилтоор ашиглах нь зүйтэй байгаа. Тэгэхээр за энэ дээр за тэр тусмаа тэр одоо газрын зөвшөөрөл болохдоо гадаадын иргэд аж ахуйн нэгжид газрыг олгосон. За хөдөө аж ахуйн газар тариалангийн зориулаар олгосон байна. Аялал жуулчлалын зориултаар олгосон гэдэг ийм олон зөрчлүүд байгаа. Энэ зөрчлүүдийг одоо хэн шалгаж хөл сүлдлүүдийн сексоно. За энэ дээр хүний одоо иргэд нь өөртөө яаж оролцож хяналт тавих вэ гэдэг ийм эргэцүүлэн баталгаа байна уу гэж Бачим гүшин асуусан. Чөлөөт төсийн тухай хуулийн дээр бол ийм нэг чухал заалт байгаа маа. Энэ 21-р зүйлд хөрөнгө оруулагчдын зөвлөгөө гэж байна. Чөлөөт төсөнд хөрөнгө оруулагчдын зөвлөл нь өөрөө чөлөөт төсийн хөгжлийг дэмжих сурталчлах зорилго бүхий. Хөрөнгө оруулагчдын зөвлөөс бүрдсэн байна. Энэ хөрөнгө оруулагчдын зөвлөл нь хурлаараа баталсан дүрмээр үйл ажиллагаа явуулна. За энэ дээр энэ үйл ажиллагааг нээс гадна энэ хуулийн хэрэгжилтэнд бас хяналт тавьж ийм үйл ажиллагаа явуулах боломжтой. Тэгэхээр энэ хөрөнгө оруулагчдын зөвлөлд бол хамгийн түрүүн халах голын иргэдийн төлөөлөл, за мөн одоо Дорнот аймгийн иргэдийн төлөөлөл оролцох ёстой. Яагаад гэвэл энд хамгийн том хөрөнгө оруулалтыг бол газар нутгаар оруулж байгаа учраас энэ хөрөнгө оруулагчдын зөвлөөр дамжуулан иргэд одоо хяналттай тавих эрсэн боломж баталгаа нь байгаа маа. За энэ дээр мэдээлэл дутуугаас болсон уу гэсэн асуулт байна. Тэгээ энэ дээр бас мэдээлэл дутуу асуудлууд байгаа. За энэтэй холбогдуулан бас мэдээллийг яамны зүгээс бол холбогдох мэдээллүүдийг өгч जैन. Ялангуяа онлайн хилцүүлгээр сонирхсан зөвхөн тэнд амьдардаг хүмүүс биш, ер нь л одоо бусд хинч байсан энэ хилцүүлэгт орох энэ боломжуудыг оруулж байгаа. За эрдэмтэн судлаачдыг оролцуулж байгаа. За иргэдийн хувьд бол бид нар орон нутгад газар дээр нь очиж бас энэ асуудлыг ярихаар оролцсон. Харамсалтай нь бас тэр үед бол чагсаал цуглаан хийж бас энэ уулзалтаа хилцүүлэг бол бидний бодсны хэмжээнд өрөөгүй. Гэхдээ одоо бол бас тухайн одоо сонирхч байгаа сэдвүүдээр нь орон нутгийн хөгжилд ямар байх юм, мал аж ахуйн яаж, ямар технологи дүрм журмын дагуу явагдах юм, газар тариал нь ямар явагдах юм гэдэг энэ болгоны талаар бол бас мэдээллийг одоо